Бид аялал жуулчлалын анхдагч. 2006 онд Итгэл тамба байгаль нуурын аялал, 2007 онд Дубайн аялал, 2008 онд Вьетнамын аялал, 2009 онд Сингапур, Таиланд, Малайзийн аялал, 2010 онд Бээжин, Чиндаогийн аялал, 2011 онд Европын холбоогоор аялах аялал, 2012 онд Америк нэгдсэн улсын аялал, 2013 онд Оросын холбооны улс Эрхүү хотын аялал, 2014 онд Маньчжур хайларын аялал, 2015 онд Индонезийн аялал, 2016 онд Тэнгэрийн хаалга Бэйдэхогийн аялал. Монгол аялал. Ая тухтай аялал тавтай үйлчилгээ. Харилцагчаа хүндэтгэн дээдлэх нь бидний эрхэм зорилго. Таныг зогсож буй газраас тань нар хүртэл аялал.